гурван зүйл асууя. Нэгдүгээрт ер нь энэ улсын хэмжээнд 22 оны улсын төсөв цуулсан барилга объектууд дээр нэлээд олон тооны объектууд дээр нөгөө үнийн зөрүүнээс болоод зогссон саатсан гэдэг юмнууд яригдаад байгаа болохоор яг та бүхэнд сангийн яамны нөхдүүд ч юм уу энэ айл газар дээр нөөдгийн тоо байна уу? Яг тэдэн объект улсын төсвийн хөрөнгө оруулалтаар баригдж байгаа тэдэн объект одоо яг энэ төсөв цуулсан үнийн дүнгээрээ дуусчнаа. А тэдэн онд тэдэн онд ингээд тавигдсан тэдэн объект үнийн дүнгээрээ дуусахгүй үнийн дүнгийн индекс баталж ийж тэр нь эргчлэх сууж ийж дуусахаар байна гэсэн ийм тоо хувь байна уу? Тэр үнийн дүнгийн индекс одоо магдлангаар орцсон үнийн дүнгийн индексийн шинжилгээ баталсан зөвхөн юу юм блэ штэ. Тээвэр юу юм орохгүйгээр барилгын материалын үнийн өсөлтөд тооцсон юм блэ штэ. Ажлын үс тээврийн зардал орохгүйгээр тэр өртгөн хэдэн тэрбум төгрөгийн хэдэн объектын үнийн дүнгийн зөрүү гарч байгаа юм бэ гэдэг нэгдүгээрт. За хоёрдугаарт энэ нэг ийм арга байна уу? Одоо ингээд сая би тойрогт ажиллаж ирсэн нэг цэцэрлэг дээр жишээлэхэд төсөвт суудсан мөнгө нь байгаад байдаг. А тэгвэл нөгөө үнийн дүн нь шинжлэгдсэн магдлангаар ороод заавал нөгөө нэмэгдсэн төсөв нь батлагдчих тэр объект дуусна. А тэгвэл энэ жил бол мөнгө нь байгаа тэгвэл нөгөө гүйцэтгэлээр нь шахахаар хуучин төсвөөрөө явж байгаа учраас цементнийх нь өнгөссөн, бараа материал нь өссөн гэд та нар энийг л хийцэн байх ёстой гэж шахчихаар нөгөө айл нь хийх гэхээр үнийн дүн нь ингээд хязгаарлалчаад мөнгө авч чаддаггүй. Жишээлхэд одоо танах энэ хоёр давхрыг босгоход тэдэн төгрөг зарцуулсан байна гэхээр болохгүй болчиход байгаа байхгүй. А тэгэхэд нөгөө төсөвт нөгөө мөнгө бусад зардлынх нь мөнгөнүүд байгаад байдаг. Заавал нөгөө индекс шинжилж хийж тэр ажил явах гээд байдаг. А тэгжээд л төсөвт цуудсан тэрнийх нь мөнгөний үлдэгдэл нь байгаад байдаг. Нэг ийм юм байгаад байна. Энийг зохицуулах ямар боломж үүдэх юм. За 3 дугаарт за энэ жил ингээд одоо ингээд энэ жил эхлүүлэхээр яасан нэлээд олон объектууд эхлэх байна аа улсын хэмжээнд. Тендертэй шалгарсан айлууд нь ингээд үнийн дүнгийн өсөлт мөсөлт янз бүрийн мэрээ саатсан. 8 сарын 1-ээр шахаад ажлын цаа явж байгаа өөрсдийнхөө хөрөнгөөр ингээд ажиллаа явуулж байгаа барилгууд руу ажил нь эхлээгүй буюу хангалтгүй явж байгаа энэ объектуудаас шилжүүлэх боломж байна. Одоо жишээлхэд өөрсдийнхөө хөрөнгөөр яваад байдаг. Энэ жил одоо багахан хувийн төсвийн тавьсан байхад энэ жил оруулчихъя гэдэг ингээд зүтгэж байгаа объектууд байна шүү дээ. Манай аймагт 2-3 объект байна. Тэгэхээр тэр л жишээлхэд аймгийн прокурорын газрын барилга бол одоо маш цаан гүйцэтгэлд 10 сарын 1-нд явна гэж байна. Тэгэхээр тэрний төсөв нь жоохон юм тавиад өгч юм билээ. Тэгээ нөгөө компани нь өөрийнхоороо явуулаад байдаг. А тэгэхээр тэр л одоо энэ нөгөө химнэгдэж байгаа төсөв биш юм аа. Энэ бол гүйцэтгэл нь асар тааруу яваа буюу эхлээгүй байгаа объектуудын төсвөж оны сүүл рүү хөрөмтлөгдөд яаж штэ. Тэр л нэгэнт хийгдсэн ажлууд руу шилжүүлэх энэ зохицуултыг та бүхэн яаж хийх гэж байгаа вэ? За дөрөвдүгээрт 8 сар 15 гэхэд та бүхэн орон нутгаас санал авдаг. Энэ хооронд энэ барилгын материалын үнийн дүнгийн индекс юмнуудаа шинжилээд эргчлэлийн төсөв шинэ төсвөр батлагдаж юу төсвөрөө санал орж ирэх үү улсын төсөвт. Яагаад гэвэл нодн 100 энэ индекс шинжлэх гэж байгаа гэж ярьсан хуучин төсвөр ороод ирсэн. Тэгээ одоо ийм юм болж байгаа. Энэ жил ахаал үнийн дүнгийн индекс шинжлэх гэж байгаа барилгын сай сангийн сайдын ажлын хэсэг гарцсан гэдэг. Одоо болтол ямар нэг шийд гараагүй байгаа. А тэгэхээр энэ юм эх жилийн төсөв одоо 10 сард хэлцэхэд шинжлэгдсэн төсвөр орж ирэх үү? Нэг ийм хэдэс асуулт. За жавхлан сайдд микрофонгээ асуултанд хариулъя. За Баатарлог гүшүүний асуултанд хариулъя. Гүшүүнээ тэр индекс гэж яриад байгаа зүйл магадлан хоёр жоо өөр шүү. Индекс бол аль хэдийн гарцсан байгаа. За барилга тоглолтын сайд сангуй төсвийн асуудал эрхэлсэн дөрвөн захиргааны байгууллагатайгаа хамтарч зөвлөлдөж гаргана гэдэг. За тэр индексийг бол дараагийн шин төсөв төлөвлөлтөнд ашиглаад явуулт юм байна. Дараагийн шин одоо магадлан дээр ашиглаад явна гэсэн үг. За тэгэхээр одоо энэ жил ашиглагдсан ба юу гарцсан байгаа индекс маань магадлангаас өөр шүү. Индекс маань 23 оны одоо шинээр эхлэх үйл ажиллагаатай ийм төслүүд төр одоо суур индекс болоод ашиглагдаад хэрэглэгдэж явна гэсэн үг. За магадлангийн хувьд бол ийм байгаа. За одоо сая 500 гаруй магадлан хийгдсэн байгаа. Энэ толгой сайд бас дэлгэрэнгүй хариулаараа би дутуу хариулчихвал төслүүд дээр нийтдээ 240 тэрэм дөрөвний магадлан гарсан. За энэ дотор шалгуур бол ингээм байгаа шүү Баатарлаг гүшүүнээ.
21 он зөвхөн дууссан гэж байна. Дуусаад за бид нар ингээд илүү мөнгө зарцуулцаа. Энийг магадлангаар оруулна гэд ингэж орж ирж байгаа. Тэгээд тэрийг бид 23 оны төсөлтөд тавьхаас өөр арга байхгүй. А харин 21 22 онд үргэлжилж байгаа ажлууд тэр магадлан хийгдэг байгаа. Энэ гүйцэтгэл нь гараад нэг мөсөн дуусахаар 23 онд магадлан орно гэсэн үг. Тэгэхээр одоо дундуур нь дахиж магадлан хийж оруулаад өсгөөд бууруулаад тийм зүйл бол хийгдэх боломжгүй гэсэн үг. За харин саяын таны хэлж байгаа зүйлийг бол бид бас тооцолж байгаа. Жилийн дундуур бид энэ жил бас ковидын хувьд маань бас бидэнд хүчнтэй байгаа. Тийм учраас өнөхөр гүйцэтгэл сайтай явж байгаануудыг нь одоо шүүгээд харжгаад за тэгээд тэр та жилийн дундуур бас гүйцэтгэлийн зогсоож төсвийг хаана шилжүүлнэ гэж юм. Тэр бас тийм амар зүйл бишээ. Тэр эхлүүлж чадахгүй байгаа зүйлүүд ч юм уус орон нутгийн одоо энэ бас энэ байгаль цаг ууртай холбоотой зүйлүүд бас их байна. Жишээ нь баруун аймагуд дээр тэр аслагдсан сумдууд дээр хийгдэх бүтээн байгуулалтууд тэр их юу ихтэй байдаг нөгөө газар орны хувьд тэр намар ажиллаа газрын ажлуудаа тэр эхлүүлэхэд тохиромжтой тэр байдаг тэргээд ийм шалтгаанууд байд юм байна. За сая бол бид нар тодтол ихтэй 5 сарын 1 гэж яагаад бас нэлийн боломж өгсөн шүү дээ. 5 сарын 1 гэд гэрээгээ хийж чадаагүйнүүдийн нь бол зогсоосон. Одоо гэрээгээ хийчихэд эхлүүлж чадаагүйдээ та дараагийн шалгуур ярьж гарч ирж байна тийм. Тэгэхээр тэр талаар бас бид бодож байгаа. Тэгээд 7 8 сарын гүйцэтгэл ямар байх нь вэ бид нар харж байгаа. За хаана ямар одоо гүйцэтгэл муутай үйлдэлүүд гарах нь вэ? Тэрийг нь одоо гүйцэтгэл сайн явцсан. За тэгээд дахин магадлан өдөр нэхэхгүй одоо байгаагаараа ингээд дуусгах чий гэж байгаа. Гэрээнийхээ дагуу дуусгах чий гэж байгаа ажлуудыг бол гүйц цангуулжуулаад явах боломж одоо гарахын төлөө бид одоо маневр хийж ажиллана гэж ингэж харж байгаа. За тэр тоонууд тэр цолбосоод хэлэхүү. Яг хэдэн ажил вэ гэж асууад байна. Нэгдүгээр энэ дрэм микрофон дэр барилгахт байгуултын өнөөс нэмж оруулаа. За улсын төсвийн хөрөнгө оруулалтаар баригдж байгаа барилга байгууламжууд за нийтдээ 1122 орчим байсан. Тэгээ өнгөрсөн 4-р сарын 1-ээс сая 7-р сарын 6-р сарын 15 хүртэл барилгын хөгжлийн төвдөр бид бүхэн энэ барилга байгууламж дээр магадл хийх ажлыг зохион байгуулсан. За ингээд магадл хийх явцад бол нийтдээ 534 объект барилгууд дээр бид бүхэн магадл хийсэн. За юуны магадл хийсэн бэ гэхээр барилгын материалын өсөлт дээр магадл хийсэн. Нэг үрчлэн материал бүр дээр магадл хийгээд нийтдээ 534 төсөл арга хэмжээндээр магадл хийхэд нийтдээ төсөвт өртгөн 1.7 их 80 төгрөгийн төсөл хөтөлбөрүүд дээр барилгын материалын өсөлтийг тооцоход бол 274 тэрбум төгрөгийн өсөлт байхаар байгаа. Тэгээ засгийн газар Монгол Улсын Их Хурлын 88 дугаар тогтоол гарсан байгаа. Бид нар чиглэл өгсөн 7-р сарын 1-ээс өмнө энэ магадл хийх ажлыг зохион байгуулад Улсын Их Хурлд танилцуулах гэдэг үүргө өгцсний дагуу бид бүхэн за аж ахуй нэгжүүдтэйгээ тохироод магадлаа хийгээд Улсын Их Хурлд танилцуулахад бэлэн болцсон байгаа. За энэ бол барилгын материалын хувьд бол Төрөн Баатар Билэг гишүүн барилгын ажилчдын зардлын асуудал нэмэгдсэн гэдээ ярьж илээ. 2019 онд барилга хот байгуулалтын сайдын тушаал гараад 2021 оны 1-р сарын 1-ээс барилгын ажил хүчний одоо шин индекс буюу одоо тарифын үнийг тогтоосон. 2021 оны 1-р сарын 1-ээс энэ ажил хүчний тариф тогтсноор нийтдээ барилгын салбарт 10 жил цалин нэмэгдээгүйсэн нэмэгдлийг бид хүмүүс бол хоёр дахин нэмж өгсөн. Тэгэхээр энэ удаадаа бид хүмүүс бол төсвийн өнөөгийн нөхцөл байдлыг эдрийг харгалзаж үзээд барилгын компаниудтайгаа ярилцаж хагаад ажил хүчний зардлыг бол 21 оны 1-р сарын 1-ээрээ явъя. А барилгын материал дээр одоо хамгийн гол хүчин зүйл энд чи байгаа учраас магадлаа хийгээд тооцоод явъя гэдэг байдлаар харилцсан ойлголцоод энэ ажлыг зохион байгуулсан. Одоо улсын хурлын гишүүд та бүхэнд энэ одоо удахгүй танилцуулагдана. Тэгэхээр та бүхэн энийг шийдвэрлэх юм бол энэ барилгын материал гэдэг бол барилгын хамгийн том хүчин зүйл буюу нийт төсөвт өртөхийн 45% эзэлдэг болохоор энэ асуудлыг шийдвэрлэх юм бол энэ одоо барилгууд дээр нэлээд тусламж үзүүлээд цааш явах боломжтой л гэж харж байгаа. Баатар үлэг гүшүүнд микрофон өгөө. Тэгэхээр сангийн сайдаа нэг ийм юм бол одоо түрүүний таны хариултанд одоо 21 22 онд үргэлжилж байгаа барилгууд дээр энэ үнийн өсөлтийн ямыг тооцох боломжгүй болчлоо л доо. Тэгэхээр нөгөө компаниуд чинь хуучин үнийн дүнгээр яваад байгаа компаниуд гүйцээ гэхээр гүйцээ чадахгүй болчихно. А тэгэхээр заавал барилга дуусгах чийж 23 оны төсөвт та нарын ямыг шийдэж өгнө гэхээр нэг жил алдах болчиход байна л да. Миний нөгөө яриад байгаа чи одоо энэ жил ингээ барилгын материалын үнийн өсөлт нь болчихжээ. Өсчихж төсөв нь байгаад байна. Тэр төсвөөр нь ажлыг явуулах гэхээр нөгөө хуучин үнийхээ үнэлгээгээр яваад байдаг
тон цемент 200,000 500,000 ийм зөрүү гарчаад байдаг. Тэгэхээр тэрнээсээ аваад барилгаа ингээ явуулах боломж нь ч хаагдчихад байгаа байхгүй одоо. Гүйцэтгэл чинь танах одоо тэдэн барилгынхаа хуваар яваад байгаа байхгүй юу? Тэдэн хуу явж ийж төсөв төртгий чинь тэдэн хуу нэгдүгээр энтри микрофон нэмж хариул. Энэ барилгын материалын үнийн өсөлт 2021 оны 1-р сараас эхлээд өсөд явсан. Тэгээд бид бүхэн сая магадл 6 сард хийсэн гэхэд 2021 оны 1-р сараас 22 оны 6-р сар хүртэл бүх барилга байгууламж дээр материалын үнийн өсөлтийн одоо тарифыг магадлыг хийсэн гэсэн үг. Тэгэхээр ухарч одоо хэрвээ энэ төсөв төртгөн хизээ шийдэгдэх юм, ирэх жил шийдэгдэх юм уу, эсвэл энэ жил тодтоглоор явж шийдэгдэх юм уу, тэр үед нь бол нөгөө барилгын компаниудаа 21 онд өнгөрсөн онд хийгдсэн бүх барилгын материалын зөрүүг тусгаж өгөх, төлж өгөх тийм одоо зохицуулалттай явж байгаа. За, Баатруулах гүшүүн. Гэхдээ тэр нөхөж өгөх нь бол тодорхой. Нэгэнт улс юм хайлгдсан бол нөхөж өгнө. Одоо бид нар энэ дутуу барилгуудаа яах вэ гэдэг юмыг л би яриад байхгүй. Та нар 23 онд өгнө гэж яриад байна. Тэгэхээр наад үнийн өсөлт чинь ингээ та нар жил 6 сар сая 6 сард индекс батллаа гэж байна шүү дээ. Хуучин төсөв төртгөөрөө батлагдсан ингээ ажил нь яваад байгаа барилгуудыг сая тэр үнийн өсөлтөд тооцоод магдлангаар оруулсан барилгуудынхаа юмыг ядаж энэ төсөвтөнд суудсан байгаа мөнгөөр нь явуулах юмыг та нар шинчилж өгөхгүй мүү гэдэг таахгүй юу? Тэр төсөвт улсын төсөвтө суудсан байгаа төсвийнх нь мөнгүүдийн ашиглах эрхийг нөгөөчлгээд таахгүй юу та? Тэр эрхээ авч чадахгүй нөгөө хуваараа тооцогчоод зогсчоод байна шүү дээ барилгын ажлууд чинь. Танах нэг давхраа 500 сая төгрөгөөр барих ёстой байсан гэж ингээд яг суучиж байгаа байхгүй юу? Тэгэхэд нэг давхар нь тэрбумаар бас болчиход байгаа байхгүй юу? Тэрбум төгрөг дансанд нь байгаа байхгүй юу жишээлхэд? Тэгэхэд чи 500-д нь тал давхар нь босчоод байна шүү дээ. За, сангийн сайд. Гобатрын гүшүүн одоо бидний одоо энэ барилга тоглолтын яамны гүйцэтгэлийн хяндаг баримтлагдах гол хуулиуд харах юм бол одоо таны хэлж байгаагаар ямар ч тийм боломж байхгүй. Ямар ч боломж байхгүй. Та ингэх гээд байна шүү дээ. Одоо нэг гүйцэтгэлээ хийхдээ өнгөрсөн оныхан дээр индексээрээ биш шинээр батлагдсан индексээр нь хийгээд тийм ээ одоо 5 давхар барих хөөсөн бол 4 давхар барих нь шүү дээ. Тий. Тэр үнээр нь бариулаад ихтэй хойтон гүйцэтгэлээ хамгаалаад тэр үед нь одоо магадлан байт юм шинээр оруулах. Бид нар энэ жилийнхээ гүйцэтгэл төрөө тех ямар ч боломж байхгүй байхгүй. Нэг нь эн чинь нөгөө хуучин 20 оны индексээр 21 онд нь батлагдаад явцсан. 22 онд чинь 21 оны индексээр батлагдаад явцсан учраас бид нар одоо дараагийн онд хэрэглэх ёстой индексээр энэ жилийнхийг хааж ингэж явах боломж байхгүй. Энэ жилдээ гүйцэтгэл нь яаж гарах нь вэ? Тэгэл тэрэн дээр нь бид одоо магадлан хийх үү, юу хийх үү гэл тэгээд зөрүүг нь 23 онд тавиад явхаа зөрөөр байхгүй. Хэрвээ таны хэлж байгаа сая ингэ явах юм бол энэ ч бүр өстэй замраагүй юм бол. За, өсөө хурлын гишүүн цэнтэн сандагчр султ суунал байна. Бодман юм бүгэм Батэрт нь гэшүү асуулт сууна.